За, нэг бяцхан хүргэлтийн ажлаар Hershey's гээд Америкийн хамгийн том шоколадны үйлдвэрүүдийн нэг дээр ирлээ. 1800 оны сүүл 1900 оноос эхлэн шоколад үйлдвэрлэж эхэлсэн энэ компаниг мэдэхгүй хүмүүс байхгүй байх. Өмнө нь би өдөр ирэхэд төрөл бүрийн шоколаднуудаасаа дэлгээд тавьсан чөлөөтэй авч болдог байсан та бүхэнд үзүүлье гэсэн боловч энэ удаа шөнө 2 цагт ирсэн учраас байхгүй байлаа. За, жилдээ 1 тэрбум шоколад зардаг. Зах зээлийн үнэлгээ нь 38 тэрбумын үнэлгээтэй Hershey's компани Illinois мужи дахь даруухан нэг үйлдвэрээр ороод гарлаа. Hershey's milk chocolate with whole almonds. It's mostly a smooth ride with a few delightful bumps along the way. Hershey's milk chocolate with whole almonds.